Баянхонгор аймгийн Политехникийн коллежид 50-75% нь ажил олгогчийн төлөөллөөс бүрдсэн дараах мэргэжлийн зөвлөлүүд ажиллаж байна. Үүнд барилгын мэргэжлийн зөвлөл, автомашин засварчдын мэргэжлийн зөвлөл, оёдлын мэргэжлийн зөвлөл, сантехникийн мэргэжлийн зөвлөл, өсчний мэргэжлийн зөвлөл, хоол үйлдвэрлэлийн мэргэжлийн зөвлөлүүд ажиллаж байгаа бөгөөд эдгээр мэргэжлийн зөвлөлүүд нь хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээнд нийцсэн чадварлаг боловсон хүчин бэлтгэж үр ашигтай хамтын ажиллагааг хэрэгжүүлэн ажиллаж байна. Бид энэ удаад автомашин засварчдын мэргэжлийн зөвлөлийн үйл ажиллагааг онцолж байна. За Баянгор аймгийн Политехникийн коллеж маань одоо Герман улсын мэргэжлийн боловсролын тогтолцоог нотолшоож төвчлөлд суурилсан тогтолцоо буюу одоо ажил олгогч нарын хэрэгцээ шаардлагыг нийцсэн ажилтныг одоо мэргэжлийг бэлтгэх чиглэлээр салбар бүрийн одоо мэргэжлийн зөвлөлүүдийг байгуулан ажилладаг. За энэ мэргэжлийн зөвлөлүүд маань голчлон ажил олгогч нарын одоо төлөөллөөс оролцож ажиллаж байна. Автомеханикийн мэргэжлийн зөвлөл нь анх 2014 онд Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн түншлэлд суурилсан мэргэжлийн боловсрол сургалт төслийн дэмжлэгтэйгээр байгуулагдаж 2019 онд мэргэжлийн зөвлөл маань дахин шинжлэгдэн 11 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж эхэлсэн. Зөвлөлийн гишүүдийн 8 нь ажил олгогчийн төлөөллөөс бүрдсэн байна. Мэргэжлийн зөвлөл маань жилд 2-оос доош удаа хуралдаж сургалтын одоо төлөвлөгөөнд саналаа оруулах, сургалтч нарын одоо дадлаг хийх, орчин нөхцлүүдийн одоо бүрдүүлэх, хамтарч ажиллах, мөн төгсөгч нарын дүнлэгээ төвлөрд өгөх, сургалтын орчин нөхцөлд нь бас одоо санхүүгийн боломж дэмжлэг үзүүлэх зэрэг олон зүйлүүдээр хүмүүс хамтлагуултайгаа хамтран одоо ажилладаг ийм зөвлөл байдаг. Ингэж одоо жишээ нь манай механикийн засварын сургалтын хувьд одоо 3-4 жилийн өмнө Азийн хөгжлийн банкнаас санхүүжилттэйгээ сургалтын одоо орчин бааз маань сайхан шинжлэгдсэн. За тэгээд сурагч нарт одоо дадлаг хийх зорилттой одоо сургалтын автомашиныг бас одоо мэргэжлийн холбоод мэргэжлийн зөвлөлөөс одоо гаргаж өгсөн байх жишээтэй ийм ажлуудыг хийгээд явдаг. Сургалтын байгууллага одоо мэргэжлийн ажил олгогч нар маань одоо хоорондоо хамтарч ажилласнараа бид бэлтгэн гаргаж байгаа одоо сурагч нарынхаа түүний зах зээл дээр яг ямар одоо мэргэжлийг бэлтгэх вэ гэдэг дээр бол одоо их чухал ач холбогдолтой ажил болж байгаа. Тэгээд өмнөний тэ бас хэрэгцээд бас одоо яг ажил олгогч бидний хувьд тасралтгүй сурах одоо мэргэжлийн ахиулах ийм хэрэгцээ шаардлага үүсэж идэг. За энэ чиглэлээрээ бас одоо бүхэн одоо сургуультай одоо хүсэлт гаргасныхаа дагуу одоо эх жилээс энэ засварын хослол сургалтыг хэрэгжүүлэхээр болж байна. Хослол сургалт гэдэг маань бол ажлын байран дээр одоо сургалтуудыг явуулж энд ажиллаж байгаа ажилчдын мэргэжлийг ахиулах ийм сургалтыг одоо хичээлийн жилээс хэрэгжүүлэхээр болж байгаа маань одоо бидэнд бас том давуу талыг бий болгож байна.